Өдөгийн зэрэгэлд хөрөнгө оруулалт өдөгийн зэрэгэлд сэтгэл өрөөнд ихтгэн үнцэг ихтгэл хэлцүүлсэн Хөвсгөл аймгийн өнөөдрийн үйл ажиллагааны санаачлагч Хөвсгөл аймгийн нутгийн зөвлөлийн дарга Цэтэн Зүрэг танд ажлын амжилт хүсье. Баярлалаа амжилт хүсье. За ингээд өнөөдрийн хөтөлбөрийн дарааллаар хөрөнгө оруулалт өдөгийн зэрэгэлд хэлцүүлгийн модератороор Монгол бүрийн толгойн тэргүүн Отхон үлдсэн хүрэлцээ ирсэн байна. Отхон үлдсэн таныг эндэртрийа. За, эвцэлгийн үйл ажиллагаанд амжилтсэ. За, мөн панелистаар Улсын Хурлын гишүүн, Захийн Газрын гишүүн, Барилгын Тугултын сайд, Давасрын сайд оролцсон шидэж ажил гарсан учраас Барилгын Тугултын яамны газрын дарга ган очир хүрэлцээсэн байна. Ган очир таныг хүлээрээ. За мөн Уул Урхай яамны хүнд үйлдвэрийн гид сайд Цэнц Сүрэн хүрэлцээсэн байна. Цэнц Сүрэн сайд таныг хүндэтгэлээ. За мөн Хөвсгөл аймгийн нутгийн зөвлөлийн дарга Цэцэн Зүрэг таныг хүндэтгэлээ. За Монгол банкны мөнгөний бодлогын газрын хэлтсийн захирал Цэнц Баярч таныг хүндэтгэлээ. За Монголын үндэсний хөдөлгөөн үйлдвэрлэлийн төлөвийн дарга Дүүрэн таныг хүндэтгэлээ. За сайхан гарч ирсэн хүмүүстээ сайхан баяр хүргэж залгалцъя. За мөн Ашид Ассес Мэндмент компани үүсгэн байгуулагч Нацаг Баярч таныг хүндэтгэлээ. Амун одоо Хөвсгөл аймгийн иргэдийн урлын төлөөлөгч Хөвсгөл аймагт Монгол үндэсний худалдан авч үйлдвэрлэлийн тэнхмийн дарга Идэр Хэсгэн таныг хүндэтгэлээр өгье. За үйлчлэл амжилтсан. За энэ танд хүрэлцэн ирсэн та бүхэндээ энэ өдрийн мэндийг өргөе. Тэгээд сая манай панелистүүдийг өрөөд гаргаад ирлээ. Тэгээд эхний асуултыг дөнгөж сая илтгэлээ тавьсан Хөвсгөл аймгийн нутгийн зөвлөлийн дарга Цэцэн Зүрэг даргаас асуултыг эхлэе гэж бодож байна. Тэгээд дараа нь одоо ган хүч дарга, за одоо Уул Урхай хүнд үйлдвэрийн дэд сайдаас тэгээд үндэсний худалдан авч үйлдвэрийн танхимын гүйцэтгэх захирал дарга Дүүрэн даргаас за Ашид Ассес Менежмент компани одоо захирал За мөн Эрдэнэ Хурлын төлөөлөгч Идэр Баясгалан гээд энэ хүмүүсээс болоод товч тодорхой 3-3 асуултуудыг асуув. Тэгээд бидний энэ хилцэгч байгаа сэлмэн нь бол бараг өнөөдрийн энэ арга хэмжээний энэ эдийн засгийн формын хамгийн том хамгийн одоо гол хилцүүлэг болж өндөрлөгч байгаа. Тийм болохоор энд яригдж байгаа үг одоо ярианы хэл маань бол бичгийн хэл рүү бууж онлайн одоо сэтгүүл болж одоо Хөвсгөл аймгийн иргэд олон нийтэд бас ингэж тарах учраас та бүхэн бас ингэж ярианы бичгийн хоёрыг бас ингэж зохицуулж ойлгомжтой дэлгэрэнгүй сайхан хариулж өгөрөө гэж үсэ. За тэгээд нутгийн зөвлөлийн даргаас асуух 3 асуулт байгаа. За ер нь бол Монгол улс 21 аймагтай 21 аймаг болон нутгийн зөвлөлтөө тэгээд давхардаж ярихгүй асуухгүй төрийн тарын нэгд хилцүүлсэн ихтэй байгаа учраас Тэгэхээр босод нутгийн зөвлөлд одоо улсад нэг бүхэн төрүүлдэг эсвэл нэг морин уралдаанд төрүүлчихээр эсвэл нэг шинэ жилээр цагаан сар арга гэдэг юм уу итгэвчдэг усад үед тийм ихтэй үйл ажиллагаа явуулсан харагдгүй. Тэгэхээр Хөвсгөл аймгийн нутгийн зөвлөлд одоо ийм уламжлалт энэ арга барил болон менежментээс та одоо энэ нутгийн зөвлөлийн дараагаар шинээр сонгогдсон учраас ямар одоо бодлого менежмент хэрэгжүүлж хөвсгөлийн одоо иргэлийн оролцоог нь оруулж биднээс ялагдах онцлогоо менежмент бас тайлбарж өгөөч. Тэгэхээр энд бас 23 оны нийтлэг хөвсгөл арга хэмжээндэр гарах үр дүнг та зорил хаана гэж харсан байгаа вэ гэдэг тэр үр дүнгүүдээс товчлоод хэлж өгөөч. За хөрөнгө оруулалтын сан гэдэг одоо ойлголтыг дөнгөж сайн таны ихтгэлээр гарлаа. Энэ хөрөнгө оруулалтын сан татан төвлөрүүл хөрөнгийг яаж гарах вэ? Тэнд оролцох оролцогчдын оролцоог яаж хангах вэ? Ил тод нэгтээ яаж тайлбарлаж явах вэ? Хариуцлага яаж хэрэгжүүлэх вэ гэдэг ийм бүр асуултыг асууя.
За баярлалаа. За ер нь бол түр ярьлаа. Төрийн зөвлөхөөс илүү төрийн бус байгууллага. Ер нь одоо Монгол улсад ер нь аливаа улс оронд төрийн бус байгууллагууд хүчтэй дуу хоолойтой өөрсдийнхөө одоо салбартаа тийм ээ инженерүүд, эмчнэр өнөөгийн одоо эрх ашгаараа сонирхлороо нэгдсэн сайн бүрийн байгууллагууд гэж ойлгодог бий. Энэ төрлийн бус байгууллагууд ялангуяа иргэний нийгмийн байгууллагууд урууд нүд хурц зүвд маш сайн дэмждэг ийм орчинтой болох ёстой. Монгол улсад маш олон иргэний нийгмийн байгууллага байгаа. Гэлээ гэхдээ яг энэ утгаараа бол бас хараахан явахгүй байгаа болов уу гэж боддог. Явж байгаа нь байгаа бах, бас сул байгаа нь байгаа бах, зарим нь бодлогоор байгуулагдсан байдаг бах. А нутгийн зөвлөлийн гэдгийг онцолж асууж байгаа учраас хариулахад нутгийн зөвлөлийн иргэний нийгмийн байгууллагыг нутгийн зөвлөлийн иргэдийн нэгдлийг ямар нэгэн байдлаар хайрцаглах боломжгүй. Ямар нэгэн байдлаар өөр тийш нь ямар нэгэн хувь улс төрийн байдлаар хайрцаглах ямар ч боломжгүй. Энэ утгаараа Монгол улстай бас сайхан жишг болох боломжтой нутаг нутгийн хөгжлийг, нутаг нутгийнхаа иргэдийг одоо манлаасан хамтын ажиллагааг нь одоо идэвхжүүлсэн ялангуяа иргэн төвтэй иргэдийнхээ оролцоог дэмжсэн ийм байгууллага байх ёстой гэж бодож байгаа. За тэр найр наадам хийдэг морь хурлуулдаг нь тухайн нутгийн онцлог байдаг бах, Монгол нутгийн онцлог байдаг бах. Гэлээ гэхдээ бид нар бас баланстай байх ёстой гэж ойлгодог юм. Зундаа одоо өвөл зүнгүү аялал жуулчлал хийнэ гэж байна шүү дээ. Зундаа тэр морь мал уралдах юм байгаа биш. Өвөлдөө бид нар бас тэрийг нөхдөг байх ёстой. Ер нь цаашдаа хүн төвтэй байх ёстой гэж боддог. Тэгээд цаашдаа бол бас нутгийнхаа хөгжил дэвшил, иргэдийнхээ оролцоог нэгтгэсэн ийм санг байгуулж явуулна гэж ойлгож байгаа. За ач холбогдлыг асууж байна. Энэ ач холбогдлууд ерөөсөө маргааш үйлдвэнгөө өгч хүшилдэг. Бид нар энэ уулзалтуудыг их ойрхон хийх ёстой. Магадгүй энэ уулзалтаас яг хувь иргэдээр тухайлан асуух юм бол маш олон түншлээ болсон байгаа гэж би бодож байна. Нэг жилийнхээ борлуулалтын гэрээ хийсэн хүмүүс энэ уулзалтанд ирсэн байгаа болов уу гэж бодож байна. Үрдүн. А дагуур үрдүнгүүд бол маш их. Бид юу н хаашаа явж байгаа юм бэ? Бид юун дээр нэгдэх юм бэ? Юун зөв юм, юун буруу юм гэдгийг хүн ер нь явж иж газар үзэж нүд тайлдаг, хүнтэй уулзаж өөрийн баримжаа авдаг. Энэ утгаараа ач холбогдол нь энэ дээр гарах болов уу гэж бодож байна. За баярлалаа. За одоо хөтөлбөр ёсоор одоо Улсын хурлын гишүүн барилга хот байгуулалтын сайд Хөсгөл аймгаас олон удаа сонгогдсон их хурлын гишүүн Даваа сүрэн сайд маань ирэх байсан харамсалтай нь бас ажил гараад орондоо болоод бас туршлагатай Хөсгөл аймгийн Мөр хотын хамгийн анхны даргаар олон жил бас ажилласан Хөсгөлийн одоо бэлтгэгдсэн боловсон хүчний нэг бол манай Кэ Ган Очир гэдэг барилга хот байгуулалтын яамны газрын даргаар ажиллаж байна. Тэгээд эхний гурван асуултыг ямар ч үсэн их хурлын гишүүн барилга хот байгуулалтын сайдаас асуу гэсэн төлөвлөсөн байсан учраас нийтэд бас асуулт чи. За тэгээд танаас бол нэг гол одоо цогц асуулт асууя. За энэ сүүлийн одоо 8 жилийн хугацаанд Хөсгөл аймагт бол улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хэдэн тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт орвоо тий. Тэгээд түүнээс одоо хэрэгжиж хэдэн үйлдвэрүүд ашиглалтанд оруу, ямар ажлын байрууд нэмэгдв. За хууль эрх зүйн орчинд өнөөдөр хөрөнгө оруулалтыг Хөсгөл аймаг лөө гэдэг тэр чиглэлээр бол явагдаж байна. Тэгэхээр хууль эрх зүйн орчин ямар байваа гэдэг тэр чиглэлээр бол нэг асуулт маань. За хоёрдог нь бол залуу гэр бүлүүд одоо бизнес эрхлэгчид Хөсгөл аймаг очиж амьдрыг гэхэд барилга орон сууцны одоо төрийн бодлого тэдний дэмжих чиглэлөө хаашаа чиглэж байна. За 2100 гээд мөрийн хөтөлбөрт бас ингээд дүгнэгдсэн 80% дүгнэгдсэн 21 аймаг 100 үйлдвэр барих гэсэн Хөсгөл аймаг хэдэн үйлдвэр баригдваа гэдэг тийм асуултыг бол бэлдсэн байсан асууя гэж бодсон. Тэгээд одоо танаас бол барилга хот байгуулалтын газрын даргын хувьд бол яамны зүгээс
барилгачд одоо тэр дид бүтцийг сайжруулах чиглэлээр 2024 он хөвсгөл аймагт ямар ямар одоо бүтээн байгуулалт болох уу, ямар төсөв тавигдлоо гэдэг тэр чиглэлээр асуулт асууж байна. Байна уу? За баярлалаа. Барилга тоглолтын сайд за Монгол Улсын их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн даваасрын өнөөдөр за ер нь бол жил бүр нөгөө шинэ оюутан өсгөр нутгаас оюутан болж ирж байгаа оюутнуудыг 1-р курсын оюутнуудыг нэг танилцуулах, уулзуулах, за ер нь одоо цаашдын их хотод яаж хөл нийлүүлэн алхах уу, хэрхэн амжилттай суралцах уу гэдэг чиглэлээр бас зөвлөмж өгдөг ийм арга хэмжээг бол жил бүр зохион байгуулад хийсэн юм байна. Тэгээ өнөөдөр яг энэ үйл ажиллагаа бол давхцсан. За ийм учраас бол одоо энэ үйл ажиллагаанд өөрөө одоо ашиглаж оролцоод за намайг энэ хөө арга хэмжээнд оролцоороо гэж ингэж одоо намайг бол илгээсэн байнамаа. За ер нь бол яг хоо манайх бол барилга хатагуулт яав. Гэхдээ энэ хилцүүл маань өөрөө хөрөнгө оруулалт за мөн одоо орон нутгийн хөгжлийг хөрөнгө оруулалтын хэрхэн холбохыг гэдэг чиглэлээр бол одоо гол үндсийн сэдвүүдийн хилцүүлэг болж байна. За тэгэхээр би бол энэ хөрөнгө оруулалтад одоо төр ямар үүрэгтэй юм бэ? Тэг яаж одоо оролцсон юм бэ гэдэг талаар нь ихэд бас нэг товчхон мэдээлэл өгье. За тухайлсан асуултанд бол бас хариулна гэж. За тэгэхээр ер нь бол бид нэр төр одоо энэ хөрөнгө оруулалт хэрхэн яаж оролцох юм бэ гэж. За нэгдүгээр нь бол мэдээж төр бол одоо хөрөнгө оруулалтыг бий болгох, хөрөнгө оруулалтыг хөгжүүлэх хэрэгцүүн таатай агшныг бол бүрдүүлэх ёстой. За энэ чиглэлээрээ бол одоо нэлээд олонгүй одоо журмууд, хууль дүрм журмууд бол байдаг. За тухайлх юм бол өсөлтөний тухай хууль ч гэсэн юм уу, тий? Хөрөнгө оруулалтын тухай хууль ч гэсэн нэгэ батлаа гаргаад хэрэгжүүлж явж байна. За өдөө төрүүчийн бас хэлэлцүүлэгчнэр бол нэлээд гарч үлээ өсөлт амигт ийм чиглэлээр одоо хөрөнгө оруулалтыг хийнэ, ийм чиглэлээр үйлдвэр хөгжнө гэдэг. Тэгэхээр энэ чиглэлийг ч гэсэн одоо Монгол Улсын засгийн газраас 2009 онд хөвсгөл аймагт бол ийм чиглэлээр хөрөнгө оруулалтыг хөгжүүлнэ гэдэг ингээд одоо баталсан байж байна. За дараагийнх нь одоо нэг юуны төрийн нэг гол үүрэг бол энэ хөрөнгө оруулалтыг таатай хөгжих, хөрөнгө оруулалтыг бий болгох нь одоо дид бүтс. Бус асуудлыг одоо бий болгох энэ одоо чухал асуудал байж байгаа. За энэ асуудлууд бол манай барилга хатаагуултын яам бодлоос нэлээд одоо оролцоотой оролцсноо байдгаа. За яг одоо манай хөсгөл аймгийн тухайд за сая одоо саяхан Монгол Улсын ерөнхий сайд хөсгөл аймагт очиод ирлээ шүү дээ. Энэ дээр бол одоо бас нэгэн чухал асуудлуудыг шийдвэрлэх тухай одоо хөсгөлийн иргэдэд бол мэдгэлсэн. За тухайлх юм бол дууны станцын өргөтгөл, за урагшаага одоо аялжуулчлалын замыг тий одоо хатуучлалтаа болгож ирсэн юм. Тэгэхээр энэ бол бас төр өөрийнхөө нөгөө дид бүтцийг бий болгож байгаа юм одоо чухал ажиллаа гэж ингэж одоо үзэж байна. За сая бол бас тэрнээс надаас бол тодорхой асуусан. За яг барилга хатаагуулалтын чиглэлээр одоо яг ямар ямар ажил хийгдэж байгаа вэ гэж. Бид нар бол бүгдээрээ мэдж байгаа одоо Мөрөн хотод бол сүүлийн 2-3 жилд гэр хорооллын дундуур одоо хавар намар зуны үйлрэлт бол тий одоо ажил хийгддэг. За нэлийн одоо шороо аваалагдаад үхэх хугадаад ингэж явдаг. За энэ бол одоо голдуу нөгөө нэг гэр хорооллын одоо дахин төлөвлөлт за гэр хорооллыг одоо дид бүтцтэй холбох, за их үсүүрийн шугам шүлжээтэй холбох гэдэг иймэрхүү ажлууд бол бас хийгдээд ингээд жил бүр тусгатаад явж байна. За барилга хатаагуулалтын чиглэлээр бол бас одоо сумууд дээр бол нэлээд олон ажил хийж байна. За миний санд байгаагаар бол цагаан уусан өндөр саяхан цэвэр бохор усны одоо системийг бий болгож ашиглалтанд оруулсан. Алаг Эрдэн, Баянзүрх сумууд дээр одоо юу нөгөө халуун усны байшин, халуун усны барилгуудыг барьж ашиглалтанд оруулж байна. За одоо миний санд байгаа цагаан нуур суман дээр бас энэ цэвэр усны шугам тавих техник эдийн засгийн үйлчлэл боловсруулах гэдэг гээд тендер зарлагдсан 2 удаач байна одоо яаман дээр тендерлэг зарлагдсан юм билээ. Тэгээд одоогоор оролцогч бүртгэлээгүй байна гэх мэт ер нь бол хөрөнгө оруулалтуудыг болоод ингээд шатраатаа бид нар бол ингээд хийгээд явж байна. Бид сангад одоо хана дараагийн төрийн хөрөнгө оруулалтуудыг одоо ер нь чухам аль чиглэлээр бид нар одоо голдуу анхаарч ажиллах вэ гэхээр засгийн газрын одоо гаргасан тогтоол шийдвэрийн хүрээнд ажиллана. За хэрэгжүүлнэ. За ер нь бол бас бидний нэг одоо бас гол анхаарах юм бол энэ төрийн худалдан авалтад одоо аж ахуй нэгж байгууллагуудыг тэгээ дотооддоо үйлдвэр эрхэлдэг аж ахуй нэгж байгууллагуудыг оролцуулах тэдэнд боломж олох асуудал байж байгаа. За миний санд байгаагаар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас бол энэ төрийн
орон нутгийн худалдаа авалтанд орон нутгийнхаа одоо байгууллагуудыг оруулъя гэсэн юм одоо иргэдийн хурлын шийдвэр гарсан. Энэ шийдвэр бол бас хэрэгжиж байгаа байхаа гэж ингэж бодогдож байна. За гэх мэтчлэнгээр бол одоо бас энэ төрөөс хөрөнгө оруулалтын чиглэлээр тодорхой ажлуудыг хийгээд явж байна. За баярлалаа. За өнөөдөр бас манай Хөсгөл аймаг одоод эко айлгал жуулчлал гэдэг чиглэлээр бол маш олон ихлэгчд панелистууд бол одоо бас ярилцлаа. Эрдэмтэн зурлаачдынхаа үгийг сонслоо. Тэгээд нөгөө талаас нь бас энэ оролцогчдод сонирхолтой байх болов гэд бас нэг сонирхолтой жочинг болоод одоо панелистаар өрсөн байгаа. Тэр хүмүүс маань одоо уул уурхаа хүнд үйлдвэрийн дэд сайд цэн цүрэн сайд маань одоо бас бидний энэ форум арга хэмжээнд хүрэлцэн ирсэн байна. Тэгээд хөсөлчүүд бас уул уурхаан чиглэлээр иргэд олон нийт бол нэг талын нэгдсэн мэдээлэл жоохон тотмог байдаг. Өөр өөрийн гэсэн мэдээлэлтэй өөр өөрийн одоо дэмжлэг зарим нэсрүүцэл гээд маш олон төр зүйлүүд бас явагдаж байдаг. Тэгэхээр өнөөдөр 2023 оны 10 сарын 7-ны өдөр яг өнөөдрийн байдлаар Монгол улсын одоо уул уурхаа хүнд үйлдвэрийн яам дээр тусгай одоо Хөвсгөл аймгийн бүхэн аймгийн хэмжээнд ярьж байгаа шүү. Хөвсгөл аймгийн хэмжээнд уул уурхаа одоо хэд матмалын чиглэлээр хэдэн компани аж ахуйн нэгжүүд хайгуулын болон ашиглалтын одоо лиценз авсан байна. Хэдэн яг ашиглаж хөө дүрм журмын дагуу одоо ингээд ажиллаж байна. Хэдэн ажиллаж чадахгүй байна. Чадахгүй байгаагийн шалтгаан юу байна гэдэг тэр чиглэлүүдээр яг альбан ёсны тоо мэдээд статистик мэдээллийг нэг бот өгөөч гэж. За хоёр асуулт маань бол за хөгжил эдийн засгийн сэргээхт бол эрчим хүч бол маш их нөлөө үзүүлнэ. За бид бол аймаг дээр Монголын нүүрсний уурхаа гэдэг нүүрсний бас уурхаа та. Тэгэхээр энэ Монголын нүүрсний уурхаа яг өнөөдрийн байдлаар нүүрс нь ямар хэмжээтэй байна? Хэдэн жил ашиглах боломжтой байна? Тэнд юу нэг эдийн засгийн хөсөлтийг хөгжүүлэхэд ямар оролцоо өгч зүйлүүд байна? За гурав дахь асуулт бол бас фосфритийн орд гэж байгалийн ховор элементүүд фосфритийг ашиглах талаар, эс ашиглах талаар далайн ээжид хортой, хоргүй гэдэг талаар бас их маргаан явдаг. Яг уул уурхаан дэд сайдын хувьд энэ дөр төрийн бодлого хөсгөл аймаг ямар чиглэлтэй байгаа вэ гэдэг өнөөдрийн байдлаар статистик том мэдээллүүдийг тэгээ саяны 3 асуултанд маш тодорхой хариулт өгөөч. Энэ хариулт чинь болоод хөвсгөлийн 160 мянган иргэдэд болоод шууд хүрэх юм шүү гэдэг одоо бас хэлээ. За яриа. Байна уу? За и өнөөдрийн арга хэмжээнд оролцож байгаа бүх хүмүүс өнөөдрийн амар амгалан айлтгая. За манай модераторас тодорхой статистик, тодорхой тоо баримт надаас нэхэж байна. Би өчигдөр бас ерөнхий нэг мэдээлэл авчаад статистик тоо баримтыг хараа сууж ирсэн. За ерөнхийдөө харахад улсын хэмжээгээр ингээд бусад аймагтай харьцуулахад харьцангуй их цэлцтэй тодорхой одоо ганц хоёр уурхаан үйл ажиллагаа явагддаг. За лицензийн тоо хэмжиж хөтлөх цөөх юм бэлээ. Нийтдээ 23 одоо ашигт малтмын тусгай шүүрэл байна. За эдгээр ашигт малтмын тусгай шүүрлийн одоо хамар хүрээнч гэсэн хин талбай хэмжээч гэсэн хайцсангуу бас юу юм бэ лээ? Баг юм бэ лээ? Энэ 23 тусгай шүүрэл нийтдээ 11,605,022 газрыг хамарч байгаа юм бэ лээ? За энэ одоо нийт хөвсгөлчүүдийн одоо хөвсгөлийн газар нутгийн одоо 0.16% гэлэлж байгаа юм билээ. Энэ бол маш бага тоо. Бусад аймагтай харьцуулахад ч. За энэ 23 задлахаар хайгуулын 2 лиценз энэ 1030 гавта энэ газар нутгийн 0.2% гэлэлж байгаа юм билээ. За ашиглалтын 21 лиценз. Ашиглалтын 21 лицензийн нийт хамарч байгаа талбай хэмжээ 10,282,036 га ажиллаж байгаа. Аймгийн нийт газар нутгийн 0.14% эзэлдэг юм билээ. За бас сонирхолтой байх үднээс энэ 17 ямар аж ахуйн нэгжүүд байна гэдгийг бас задлаж үзсэн.
100% хөрөнгө оруулалттай гадаадын хоёрхан аж ахуй нэгж үлдсэн 15 нь дотоодын аж ахуй нэгжүүд байгаа юм байлээ. За хоёр дахь асуулт манайс нь Монгол асуулт байгаа тийм. Монголын ганц ашиглаж байгаа уурхай байгаа хөсгөл амигтай. Энэ уурхай маань батлагдсан одоо техник эдийн засгийн үндэслэл хайгуулын батлагдсан нөөц гэж ярьдаг. Энэ нөөцөөр 10 сая 700 орчим мянган одоо тоон нөөцтэй. За тэнцүүгийн тодтож үзсэн жилдээ 250 мянган тоон нүүрс олборлох тийм хүчин чадалтай техник эдийн засгийн үндэслэлээр батлуулсан юм байлээ. За энэ хэмжээнд уурхайн одоо хүчин чадалтай ч юм уу ашиглаж байгаа аж ахуй нэгжээсээ хамаардаг юм уу? Ердөө жилдээ бол нэг сүүлийн 5 жилдээ 100 орчим мянган тонныг олборлох юм билээ. Энэ бодвол нутгийн хэрэгцээнд л ашиглаж байгаа бах. За нэг сонирхолтой мэдээлэл нь багахан шиг хэмжээний нүүрсийг одоогоос нэг 2 жилийн өмнө билүү 3 жилийн өмнө нэг экспорт гаргасан тийм мэдээ байд юм билээ. За Монгол голын хувьд юм байна. За 3-р фосфорит л. За фосфорит жоохон юу та сонирхолтой. Уул нь бол би ч нэг уулын мэрэгжлийн хүн учраас мэрэгжлийн зүгээс хандаад ингээд хэлвэл бас нэлийн их уул техник нөхцөл ашиглахад ямар эдийн засгийн ачаалт үүдэлтэй юм чанартай чанаргүй фосфор гэдэг ингээд фосфороос гарах бүтээгдэхүүн энэ эдийн засгийн нийгмийн эдийн засгийн ямар байдлаар байх гэдэг нэлийн ярих боломжтой. Гэхдээ би одоо мэдээж энэ чинь ашиглахгүй одоо одоогийн яг нөхцөл байдлаар бол яг бол одоо бүрэн ханыхын ордон стратеги ангилд хамаарсан байгаа. Энэ стратеги ангилд хамаарна гэдэг нь тодорхой хэмжээний аж ахуй нэгж байгуулга одоо манай яамны эрхүүдээс халиа явчихдаг. Энэ засгийн усыг хурлын тогтоолтой. За фосфоритын ордын нийт бассейн гэж яригддаг. Нийт одоо хайгуул хэлсэн талбай хэмжээгээр 3 тусгай жишүүрт хамаардаг. 2 тусгай жишүүрл нь стратегийн ордын 2-р хавралтанд орцсон явж байгаа. За энэ юу гэсэн үг вэ гэвэл хэрүү энийг эдийн засгийн бөгөөд одоо усыг хурлаар шийдэх гараад ашиглах хэмжээнд байх бол 1-р хавралт руу оруулаад стратегийн орд гэдгээр цаашаа одоо асуулын шийдэл явах боломжтой гэсэн тийм төрийн бодлого байдгийг. За ер нь бол фосфоритын ордыг манайх товчхон би хэлэхэд бол ашиглах боломж байдгүй гэвэл байдаг. Шаардлага уг нь бол байдаг. Яагаад гэвэл одоо манай төр зэсгээс одоо уул ухааг нэмэртэг шингэсэн дахин босруулалт шин технологи нэвтрүүлэх гэсэн тийм бодлого манай засгийн газар баримтлал ажиллаж байгаа. Энэ хүрээнд Эрдэнтийн баяжмал зис молиудины баяжмал оюу тулгын баяжмалыг босруулж цэвэр зис үйлдвэрлэх чиглэлээр бодлого баримтлал ажиллаж байгаа. Энэ хэрүүний үйлдвэр ашиглах юм бол хөхрийн хөшл гэдэг нэг асуудал гарч ирдэг. За энэ дээр бол ерэн яг нөгөө фосфоритыг ашиглаад цаашаа аж үйлдвэр хөдөө жихэн салбарт ашиглах бүрэн боломжтой гэсэн Эрдэнтийн судалгаач байдаг. Тайлан тооцоож байдаг энэ хэмжээнд бол ерөөсө техник эдийн засгийн үндэслэл босруулаад үрэлтэн тооцоо хийцсэн тийм бэлэн одоо шинжлэх ухааны тийм одоо материал бол байгаа. Зүгээр нэг зүгээр сануулгын үүднээс ярьсан. За баярлалаа. Уул уурхай хүнд өдрийн бид сайд Цэнцүрэн танд дараагийн ажилд нь өндөрөөс өндөр амжилттай хүсээрэй. Тэгээд хөвсгөл аймагт олгогдсон байгаа уул уурхайн ашиглалтын болон хайгуулын лицензүүд түүнд өгөгдсөн аж ахуйн нэгжүүдийн одоо оролцоо олон улсын хөрөнгө оруулагч за мөн дотоодын компаниуд гээд мөх талуудаар бол маш тодорхой мэдээлэл өгсөн бас статистик том мэдээлэл өгсөн баярлалаа. За манай дараагийн панелистер бол Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн банкны дарга тэгээ дүүрэн дарга бол үргэлжлэн ирсэн байна. Тэгээд үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим гэдэг бол өөрөө төрийн бос байгууллага гишүүнчлэлээр тогтдог нийт эдийн засгийн сэргээг бизнесийг дэмжих бизнесийн дуу хоолой болдог одоо тийм том бүрдэлттэй одоо
худалдааны яамны хэмжээний бүтцэдтэй одоо маш том байгууллага. Тэгээд танаас асуух асуулт гэх юм бол ер нь бол өнөөдрийн статистик том мэдээлэлээс харахад бол бүртгэлтэй одоо аж ахуйн нэгжүүдийн тоо бол нийтдээ 200 гаруй мянган одоо байгуул байгаад байдаг. Тэр байгуулын яг идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа нь бол 40 орчим мянга. За үйл ажиллагаа төр зогсоотсон байгаа бол 110 мянга. Үйл ажиллагаа бүрэн зогсоотсон 3910. Олдохгүй ямар нэгэн шалтгаантайгаар 4259. За тэгээ үйл ажиллагаа харах эрхлээгүй 47 мянга. Тэгээд нийтдээ 254 мянган одоо аж ахуйн нэгж бүртгэлтэй байгаа. За үндсний худалдаа алж үзэрийн тахимдар бол гишүүн байгууллагын 50,000 гаруй одоо гишүүн байгууллагатай байгаа. Тэгэхээр Хөвсгөл аймагтөө жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн дэмжих үндсний худалдаа алж үзэрийн тахимын бодлого хаашаа одоо ямар бодлого хэрэгжүүлэх вэ? Оролцоог яаж нэмэгдүүлэх вэ гэдэг чиглэлээр одоо танаас үндсэн асуулт асууж байна. За мөн бол 21 аймагт салбартаа салбарын одоо бас гүйцэх удирдлага гүйцэх захирлаар бол манай гэрэл туяагээд менежер гүйцэх захирал бол бас ихтэй ингээ сайн ажиллаж байгаа. Тэгэхээр энэ ихтэй ажиллаж байгаа гүйцэх захирлуудын дэмжсэн хөвсгөлийн одоогийн бүртгэлтэй байгаа 690 аж ахуйн нэгжийг худалдаа аж үйлдвэрийн танхимын зүгээс яаж дэмжиж бидний одоо асуудлуудыг одоо бизнес эдийн засгийн хөнгөвчлөх үү, хөрөнгө оруулалтыг татгатан дэмжих үү гэдэг ямар бодлого хэрэгжүүлэх вэ гэдэг талаар асуулт асууж байна. За сайн байна уу? Тэгэхээр аливаа асуудал яг одоо нэг тодорхой нэг шийдэл юм уу, тодорхой нэг хоёр зүйлээс хүчин зүйлээс хамаардаггүй маш олон хүчин зүйлийн нийлбэр байдаг. За тэгээд тэр болон хүчин зүйл бүрийг ингээд тухай бид нар ярилцдаг бүгдээр өнөөдрийн нэг юугаар энэ хилцүүлгээр ч гэсэн ярилцж байна. Бүгд одоо бид орондоо нөгөө манай сүүлийн үед хэлээд байгаа зүйл бол ярих нь ихтэй хийх нь бага байна гэдэг. Тэгэхээр энэ яриаднууд чинь бид нар тэр хүчин зүйлүүдийг л илрүүлэх гээд байгаа. Тэрүүн ингээд ихэл тавьж байгаа улсуудын үгэн дээр асуудлуудаа яг л оншилж тавиад байгаа шүү. Органик гэдэг чинь хэрэгтэй юм уу, хэрэггүй юм уу? Тэр малын тариаг яах юм? Эсвэл энэ чинь тэгэхээр нэг зэлийн хүү гэж чинь яах вэ? Зэлийн хүү байхад болохгүй байгаа тийм хүү бууруулах механизм юу юм гээд ингээд тэр энэ бүхнийг ярилцаад ярилцж байгаа зорилго нь урмал цөөхөн л ярьдаг болох гэж байгаа. Бүгдээр л адилхан ойлголттой болоход ойлголтоо нэгтгэж авах гэж байгаа. Тэгэхээр ингээд ярилцаад байх нь зөв. А тэгтээ бол хангалттай их ярьж гин. А энийгээ бүгдээрээ цаасан дээр буулгах хэрэгтэй. За цаасан дээр буулгахыг зарим хүмүүсийг амархан зөвлөж гэж боддог. А цаас бэлтгэж амархан гэдэг. Өндөө бол цаас бэлтнэ гэдэг маш хэцүү. А тэгээ цаас бэлтгэхийг зүгээр нэг хүүхэд авчирал хийх юм шиг боддог. А үндэ бол цаас бэлтгэх асар их үнэтэй. Маш өндөр зэрэглийн мэрэгчлэлний мэдлэг туршлагыг шаарддаг. Тэгээ шаардлагатай бол гадны зөвлөхүүдийн үйлсгийг шаарддаг. Тэгэхээр энэ бүх хилцүүлгийн дүнд энэ бүхэн чинь ямар нэгэн байдлаар цаас болж хувраад одоо хөгжлийн одоо за жишээ нь Хөвсгөл аймаг дээр Хөвсгөл аймгийн хөгжлийн гац гэдэг нэг цаас болох хэвээр. Ма тэр нэг дор бэлэн болчихгүй. Ингээд би салбарлаад зоригтой ингээд яваа. Тэгэх юм бол тэр чинь ингээд энэ өнөөдрийн яригдсан зүйлсүүд хүртэл ингээд бичигдээд архивлагдаад байх хэвээр. Хизээний нэг захийн нэгэнд хэрэг болно. Яг л чи чинь тэнэг хүмүүс шийдэж бүгдрээд нэг болцсон зүйлээ ярьж байгаа. Чухал зүйлүүдийг л ярьж байгаа. Хизээний нэгэн цагт хин нэгэнд энэ бүхэн чинь хэрэг болно. Хин нэгэн гинт нэг өдөр за бидний цаас хэрэгтэй байна гэхдээ цаас чинь байж л байх хэвээр. Тэгэхээр үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын одоо зорилго бол бид нэр 2019 онд эдийн засгийг эрчимжүүлэх нэг жилд хөтөлбөрийг судалгаа хийж нэлээд бас нэлээд олон улсын санхүүгийн шинжээчдийн оролцуулж төслийн дэмжлэг авч хийсэн. За тэн дээр бол яг одооний нөхцөл манай Монгол улсын жижиг дунд үйлдвэрлэлүүд бол дотоодын нийлбэртэйгдэх хүн хоёр дахин өсөхгүй л бол нийт эргэлт бизнесийн эдийн засгийн эргэлт чинь цус гүөхгүй юм бол ямар ч бизнесүүд дампуураад байх юм бай. Сая одоо энэ олон бизнес дампуураад энэ алга болоод байгаа чинь ер нь дампуураад алга болоод байх юм байна гэдэг зүйлийг ярьж тухайн үед сонгуульд орж 20 оны сонгуульд орж исэн бүх намуудын мөрийн хөтөлбөрт энэ асуудлыг
тусгуулж өгсөн байгаа. Тэрний ачаар одоо өнөөдөр засгийн газрын мөрийн хөтөлбөрт дотоод үнэ бүтээл түүний 2 дахин өсгөн гэдэг зүйл яригдж байна. За дараагийнх нь аймаг болгон дээр хөгжлийн одоо гарцыг тодорхойлох ийм систем динамикийн загварчлалыг хамгийн анх Увсан аймгийн тухайд сонгогдсон байсан гишүүдээс санхүүжүүлж хийсэн төлөвлөгөө байгаа. Тэр төлөвлөгөөндөр бол яг энэ аймгийн жилдүүнүүдийг хэрхэн яаж хөгжүүлэх юм бэ гэдэг бол нэлээд дэлгэрэнгүй заасан. Энийг дараа нь аймгийн засаг дарга нар тухайд бүгдийн цуглуулж байгаа нэг арга хэмжээний үеэр танилцуулсан хим байлаа танай аймгаас. Тэгээ тэрний дараагийнх дээр Булган аймаг, Дунд Говь аймагыг хийсэн байгаа, Өмнө Говь аймаг захиалга өгсөн, Хөвсөл аймаг, Булган аймаг хийгдсэн байгаа. Бас ингээд ерөөсөн Хөвсөл аймагыг хийгдэж яваа. Ингээд суур бичиг баримтаа бүрдүүлээд энэ дээр энэ өнөөдөр яригдсан болгоныг тусгаад авах юм бол дундын бичиг баримтаа олчихно. Дундын бичиг баримтаа олчхоор бүгд одоо нөгөө нэг яригдсан багсаад яг л бүгд нэг зүйлийг нэг ойлголтоо болоод авчихно. Тэр энэ бүхний бидэглийг одоо үндэсний худалдаа ажилтны танхим ингээд хийгээд явж байгаа. Мэдээж хэрэг манайх чинь төрийн ямар нэгэн дэмжлэггүй, төрийн бус байгууллага, компаниудын холбоо гэсэн үг асуудал нь тулгараад ирэхээр асуудлаа ярихын тулд холбоо болж нэгдээд дуу хоолойгоо төр засагт хөрөх гэж байгаа механизм нь худалдаа ажилтны танхим. Тэгэхээр өнөөдөр танхим худалдаа ажилтны танхим жишээ нь одоо за бид нар ямагсаа суурэ бэхжүүлсэн цаашид юу хийхийг зорж байна вэ гэхээр засгийн газар 7 6 сэргэлтийг яриад байгаа. Шинэ сэргэлтийн бодлого 6 сэргэлт яриад байгаа. А энд бид нэр одоо нэг үгээр нэг чухал сэргэлтийг мартсан байна. Тэрний үг гэхээр хувийн эрхийн сэргэлт гэдэг юм чинь байхгүй болчихжээ. Бизнесийн сэргэлт гэдэг юм чинь хайцсан байх тэр бомбын сэргэлт, ямар нэгэн сэргэлт гэдсэн. Нөх хувийн эрхийн нэг тус тэр тусаж урсах гэдэг сэргэлт чинь байхгүй болчихно гэдэг. Тэр энд зориулсан тусаа хөтөлбөр хэрэгжүүлэх гэдэг санал зөвсөн газарт хөргөлдөд байгаа. Тэгээ нэм ажлууд хэрэгжүүлж байна. Энэ болгон бүх аймаг юунуудад ажиллах хөтөлбөр явна. Тэг юм байна гэж. За баярлалаа. Монголын үндэсний худалдаа хажуудрын танхимын дараг дүүрэн танд одоо Монгол улсынхаа аж ахуйн нөхцөлийг бизнесийн дэмжих чиглэлээр хурдтай бодлого менежменттэй хамгийн сүүлд хэлсэн хувийн хөгжлийн сэргэлтийг улс орлогоо хэрэгжүүлэхэд бас энэ эрх баригч засгийн газарт хэлцэл хийж энэ олон аж ахуйн нөхцөлийнхаа дэмжлэгийг авч бидний дуу хоолой болж бидний бодлоор эдийн засгийн одоо цосны хэрэгслийг сайжруулах чиглэлээр санаачлалтай ажиллараа гэдэг нь төсөв өрөөё. Таны цаашдын ажил амжилтсэе. За өнөөдрийн бидний хилцүүлэгтэр бол бас их сонирхолтой бас нэг зочин хүрэлцэн ирсэн байгаа. За энэ зочин маань бол Монгол банкны мөнгөний бодлогын газар гэж байгаа. Энэ Монгол улсын мөнгө ам доллартай ханш харьцах ханш инфляц одоо та бидний нөгөө 20 мянгатын дэвсгэр хэдэн тор хүн солихын юу болохын гэдэг бүх зүйлүүдийг бол Монгол улсын хэмжээнд тооцож байгаа тийм газар байгаа. Тэр газрын одоо даргаыг ингээд энэ хилцүүлэлээр ачаалагдлаа өгч өрсөн. Тэгээд энэ чиглэлээр танаас гурван одоо асуулт асууна. Гэхдээ бидний асуулт бол мөнгөний бодлого одоо хаашаа чиглэж гээ, эдийн засгийн инфляц гэж одоо макро төвшинлөө биш микро төвшинлөө манай хөвсгөл аймагт шийдлүүд эмчээр төгсөөд багшаар төгсөөд залуу болсон хүчин очиж тавжуу засаг даргын одоо тэр бодлого үйл ажиллагааг хэрэгжүүлэх аймаг орон нутгт дээр байгаа дутаж байгаа ажлын байрнууд дээр одоо нэмэгдүүлэх шинэ одоо залуу болсон хүчнүүд очиход тэдгэр дээр бол хамгийн тодорхой асуудал бол байр орон сууцны асуудал байдаг. Тэгэд орон сууц ипотекийн хөтөлбөр гэдэг бол хөнгөлөлтөө зээл тэр чиглэлээр орнод бол орон нутгаар чиглэсэн ипотекийн зээлийн асуудал шин төгсөж очиж байгаа боломжсон хүчнүүд яаж хэрхэн ашиглахын хаана хандахын ямар одоо боломжоор залуу болсон хүчин маань тэнд очиж орон сууцтаа одоо хангалуун амьдрах уу ажиллах уу сэтгэл хангалттай амьдрах уу гэдэг тэр чиглэлээр хоёр дахь асуулт маань бол Монгол улсын эдийн засаг бол 90% нь бол уул уурхагаас бол шууд хамааралтай экспорт зөвхөн нүүрс зис алт газрын хоол элементүүд гардаг. Гэтэл уул уурхаан бус одоо эдийн засгийг сэргээхэд Монгол банкны одоо энэ бодлого үйл ажиллагаа энэ жижиг тунд үйлдвэрлэл эрхлэгчдийн тухайлбал өсвөл аймаг дээр байгаа саяны 690 бүтэлтэй татвар төлдөг одоо жижиг тунд аж ахуйн нөхцөлөө мөнгөний бодлого яаж чиглэж байгаа вэ?
За гуравт нь бол танаас зөвлөгөө авъя гэж ингэж хүсэж байгаа. Энд одоо нутгийн зөвлөлд засаг дарга одоо бүхэл одоо энэ иргэдийн уртын төлөөлөгчдөө маш олон одоо хариуцлагатай хүмүүс ирсэн байгаа учраас одоо Хөвсгөл аймаг эдийн засгаа солонгоруулах эдийн засгаа сайжруулах чиглэлд нэг тэрүүн 3 зүйлийг хийгээч гэх юм бол та ямар 3 зүйлийг одоо хийж хэрэгжүүлэх нь зүйтэй гэж зөвлөх вэ гэдэг ийм зөвлөгөө авах гэсэн юм аа. За баярлалаа. За баярлалаа. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За ерөнхийдөө 3 асуултын дараалалар нь явчихъя. Эхний асуулт нь ипотекийн зээлийн талаар. За ялангуяа аливаа нэг тийм хөрөнгө оруулалтыг татах одоо эсвэл нөгөө ажиллах орчныг бий болгох нь хамгийн чухал юм. Хүн амьдрах одоо таатай орчныг бүрдүүлэх нь одоо хамгийн чухал болчиход байгаа. Тэгэхээр Хөвсгөл аймагч гэсэн аливаа хөрөнгө оруулалт хийх юм уу? Аливаа үйл ажиллагаа явуулах нь бол тэнд бас амьдрах таатай орчин бүрдүүлэх нь одоо бас чухал асуудал. Тэгэхээр үүний хүн амьдрах одоо хамгийн таатай нөхцөлүүдийн нэг нь юу вэ гэхээр бас амьдрах таатай орон сууцаар хангах төр боломж нь хэр байгаа юм бэ гэдэг. За одоо ипотекийн зээл нь 13 оноос хэрэгжээд өнөөдөр 115 мянган айл өрөх буюу одоо бараг 500 мянган Монгол улсын иргэнийг одоо энэ хөтөлбөрт хамар одоо хамрагдсан одоо байр орон сууцнда амьдарч байгаа гэж хэлсэн. 7.3 их найд төгрөгийг өнөөдөр одоо энэ зээлийн хүрээнд олгосон байгаа даа. Гэхдээ одоо тоо мэдээлэлээс хараад үзэхээр нэг тийм тутагтай тал нь юу байдг вэ гэхээр Улаанбаатарт 84.5% хөрөнгө одоо энэ зээлийн хэмжээгээр олгогддог. Хөдөө орнуудад дөнгөж нэг 14.5% л одоо олгогддог байгаа даа. Тэгэхээр энэ нөгөө нэг өгөөж өгөх ёстой энэ хөтөлбөр маань өөрө Улаанбаатар руу төв сүрэн газар дугуй гэж хэлээд байгаа хэрэг дахиад нөгөө хотын төвлөрийн асуудал яригдаад. Тэгэхээр одоо энэ дээр ямар өөрчлөлтүүд бий болоод ямар одоо хөнгөлтүүд бий болоод байна гэдгийг үзэх юм бол орон нутг руу одоо илүү чиглүүлж эхэлж байгаа. Юу гэхээр хөдөө орон нутгад засгийн газраас давхар дэмжиж эхэлж байгаа. 6% хүүтэй үндсэн байдгаас бол 3 жилийн хугацаанд 3% төлөх юм боломжийг бүрдүүлж эхэлж байгаа. Тэгэхээр 3% нь хэр өндөр хөдөлгөөний бэлтэр одоо юу гэхээр дэлхийн бус улсуудад харьцуулахад бараг хамгийн бага түвшинд болчихж байгаа. Сингапур 3.5 буюу одоо хөкс орнуудаас арай өргөн, Америк бол өнөөдөр 7% хүүтэй болсон байгаа даа юм. Ипотекийн зээлийн нөөд. Тэгэхээр энэ 6% хүүтэй ажиглаад орон нутгад 3 буюу одоо хөвсгөл аймагчид 3% хүүтэй орон сууц авах боломж нь өнөөдөр бүрдэж байгаа гэсэн. За энэ бүрдлийнх нь одоо хэмжээнийх нь удаад үзэх юм бол яг хөвсгөл ерөнхийдөө нийт одоо Монгол улсын хэмжээнд орон нутгад хариалагдах нь 4000 хүртэлх одоо орон сууцд олох юм боломжтой байгаа. Тэгэхээр энэ маш хэмжээний орон сууцд олох хэмжээний одоо хөрөнгө мөнгөний одоо засгийн газраас төлсөлдсөн Монгол банкнаас одоо энэ санхүүжилтийн нүүдэнд хангаад билэн болсон байгаа. Тэгэхээр та бүхэн одоо яг шинээр одоо чирчгэн ялангуяа 13 сараас эхлээд энэ ажиллагаа нэлээ эрчимжтэй хийж байгаа. Тэгэхээр та бүхэн хэрвээ одоо нөгөө түрүү ярьсан залуу гэр бүл одоо шинэ ажиллах хүчин бий болох юм бол одоо энэ нөхцлүүдийг хангаад ирэх юм бол одоо энэ 3 буюу одоо дэлхийд одоо бас нэгэ өндөр тооцогдож маш одоо таатай нөхцөлтэй юм зээлэг авах орчин бүрдэж байгаа юм аа. Хэрвээ альва нөхөн нөхцөл байдал дээр ийм банкуд ийм шаардлага юмнуудыг харгачаад байхад эсрэг тийм байр суурьтай мэдээл өгөөд авах юм бол та бүхэн аймагуудынхаа одоо хөвсгөл аймаг чинь Монгол банкийн салбар байдаг. Тэрэндээ хандаад ингээс зөвлөмж авч болох юм байна гэсэн ийм асуулт гарч байна. За дараагийн хоёр асуулт нь ерөнхийдөө тийм нийтлэг зүйл нь юу гэхээр Хөвсгөл аймаг дээр бас одоо ажиллах хүчийг нэмэгдүүлж өрсөлдөх чадрыг нэмэгдүүлэх боломжууд юу байна вэ гэдэг асуулт гарч байна. Зөвлөлтөх чадрын одоо 2022 оны судалгааны үр дүнгээс харахад Монгол улс Хөвсгөл аймаг Монгол улстай нийт 21 аймаг дотор 12 дугаар байранд орж байна. Тэгэхээр Хөвсгөл аймаг бол өнөөдөр бидний олон юм зүйл ярьж байгаа ч гэсэн өрсөлдөх чадвараараа алтан дундаж аймаг байгаад байгаа. Тэгэхээр үүнд хоошин татаад байгаа хамгийн гол хоёр асуулын харахад засаглал тал дээр бас тодорхой хэмжээний асуудлууд байгаад нөгөө талд нь эдийн засгийн хувьд бол бас бүтээн жуулта нэлээд сулхан байна гэсэн дүгнэлт гарсан байгаа даа. Эдийн засгийг түгэлт хэлэх боломж нь өөрөө ажилтнуудыг бууруулах нөгөө талд цалин урлагийг нэмэгдүүлэх боломжийг бүрдүүлж байгаа. Тэгэхээр эдийн засаг ямар үед одоо эрчтэй нэмэгддэг вэ, тэлдэг вэ гэсэн асуулт гарч ирнэ. Тэгэхээр эдийн засгийн суур ойлголтоор ерөөсөө давуу байдлаа эдийн засаг тухайн аймаг яг ямар тухайн бүснуудыг ямар давуулалттай тэрэн дээр үндэссэн үйлдвэрлэл үйлчлэгээ явуулж ч болоо илүү бодог хийх боломж нь бүрддэг байхад байгаа. Тэгэхээр Хөвсгөл аймагт бол одоо яг 3 том давуу тал жишээ нь миний хувьд бол харж болохоор байгаа. Нэггүй төхөн ам. Төхөн ам бол одоо говийн бус нутаг, баран бус нутгийн аймагуудаас бараг 2 дахин их хүн амтай. Энэ болхоор хүний нөөцийн хувьд бол дутагдталтай салбар зөндөө бий. Гэхдээ яг нийт аймагаар наваад үзэх юм бол Хөвсгөл аймагт одоо бас бус аймагуудтай харьцуулахад хүний нөөцийн хомсдлын асуудал бол харьцангуй бага байна. Тэгэхээр хүний нөөцийн чадвархыг нэмэгдүүлж одоо боловсон үйлсэд зөв чиглүүлэх юм бол бас тодорхой хэмжээний боломж байна гэдгийг харж байна. А хоёр дахь хүчин зүйл нь бол мал.
малын тоогоор бас устдаа тэргүүлдэг. Тэгэхээр нөгөө хөдөө аж ахуйн салбарыг хөгжүүлэх боломж нь бас өндөр байна гэдэг нь хэлж байгаа. За гурав хүчин зүйлс нь нөгөө нэг төрөн байнга ярьсан нөгөө нэг байгалийн одоо онцгой бас нөх байгаа даа. Энэ дээрээ одоо бид нар өмнөх хоёр ихтлийн турш ярьсан учраас одоо илүү зүйл ярих байх. Энэ нөхцөлүүдийг авч ашиглаж бидний эдийн засгад хийх юм боломж байна гэсэн юм дүгнэлт гэж болох юм аа. За баярлалаа. Тэгээд Монгол банкныхаа мөнгөний бодлого дээр иргэдтэй ээлт 21 аймаг энэ Монгол улсынхаа бүх хүн амын одоо эдийн засгийг сэргээх бас тэр ханшийн алдагдлаар алдаж байгаа тэр одоо хин наваадгаа нь мэдхгүй хар гар аваадгаа гэдэг тэр хар гарны эсрэг зөв бодлого хэрэгжүүлж бас энэ Монгол улсынхаа нийт иргэдийн эдийн засгийг мөнгөний бодлогыг нь хамгийн сайнаар хийгээрэй. Тэгээд таны цаашдын ажил өндрөөс өндөр амжилт хүсье. Баярлалаа. За дараагийн панелистер болоод хөрөнгө оруулалтын менежментийн ашиг асист менежмент үнд цаасны компани Гүст Захирал Цээ нацагт орж ирэхэн мөрөжсөн байна. Тэгээд одоо нутгийн зөвлөлийн зүгээс болоод тусдаа хөрөнгө оруулалтын юм сан гэж одоо байгуулъя гэдэг тийм маш зоримог санаачлага болоод төвшүүлж байна. Хаан банк, одоо ямар банк, босд бүх банкнууд дээрээс хүмүүс зээл авахд маш хэцүү байгаа. Бүгд одоо зээлийн бас тодорхой хэмжээний дарамттай байгаа. Тэгэхээр энэ дарамтыг бодлого менежментээр өөрчлөх гэдэг тийм чиглэлийг болоод одоо олон улсад бол crowd funding гэж ингэж яригддаг. Тэгэхээр энэ хамтын хариуцлагатай энэ хөрөнгө оруулалтын санг хэрхэн удирдах вэ? Ямар менежмент төлөвлөгөөтэй явах вэ? Засаглалын хэлбэр нь ямар байх вэ? Хөрөнгө оруулагчаар сонирхож би хөрөнгө оруулахад жилийн өгөөж нь хэд байх вэ? За тэгээд одоо эрсэл тэгээд босд бүх үзүүлэлтүүдийг ер нь яаж тооцож байгаа вэ? Тэр чиглэлээр одоо яг энэ санг бас ингэж хэрэгжүүлэх гэж байгаа байгууллагаас өрсөн учраас хийх ажилласаа та маш тодорхой ярьж өгч гэж. Олон Хөвсгөл аймгийн ард иргэд энэ сан руу хөрөнгө оруулалтаа бас оруулна. Хөвсгөл үнэхээр юм хөрөнгө оруулалт ашигтай байна гэдгийг одоо итгэсэн хөрөнгө оруулагчид гадаад болон дотоодын за мөн олон улсад гадаадд амьдарч байгаа монголчууд гээд маш олон талууд болоод хөрөнгө оруулалтаа болоод өгөөжийг бас шаардна. Тэгэхээр энэ дээр ямар бодлого менежменттэй ажиллах вэ гэдэг талаар мэдээд өгөөч. За баярлалаа. Энэ асуултын дараатыг хойдлосны явбал илүү буцаагаад хөөрөөд ойлгох юм болоо гэж байна. Хөрөнгө оруулалтын өгөөж гэд хэлүүлээ ярихаар нөгөө хөрөнгө оруулалтыг авсан тал гэсэн үг тийм. Зээлэр бол зээл авсан тал. Тэгэхээр зээл одоо авсан хүн юу хүсдэг вэ гэхээр хамгийн бага хүүтэй зээлийг л хүснэ тийм ээ. А хөрөнгө оруулсан хүн юу хүсэх вэ? Хамгийн өндөр өгөөж буюу одоо хүүгээр бол хамгийн өндөр хадгаламжийг өгөх хүснэ. А бид хэлийн өнөөдөр энэ зарлах гэдэг сан болвол энэ хоёрын дунд одоо тийм хөрвөх юм. Яагаад вэ гэхээр бид хэд юу хүсэж байгаа вэ гэвэл аймгийн хэмжээгээр Монгол банкнаас авсан тоогоор 300 орчим тэрбум төгрөгийн хадгаламж манай аймгийн иргэд дээр байгаа. Өөрөөр хэлбэл аймагт тийм нөөц байна гэсэн үг. А тэдний хэмжээний хөрөнгө бол бас мэдээж нөгөө талд зээл болоод гарчихсан байгаа. А энэ өөрөө юу хэлээд байгаа вэ гэхээр өнөөдөр бид нар энэ цуглаад энэ хөрөнгө оруулалтын санг зарлахж байгаа төлөвийн нэг шалтгаан маань өөр хүн өнөөдөртөө бидэнд итгэж биднийг ойлгож биднийг анзаарч мөнгө өгөхгүй юм байна гэдэг дээр гасан шийдэл багхгүй юу. Тэгэхээр бид хэл аймагт хэрвээ хөрөнгө оруулалт гэж байгаа бол мэдээж нөгөө талдаа өгөөжлийн өндөр байхыг хүсэх хэдий хамгийн гол нь авах гэж байгаа талдаа хамгийн дарамтгүй байх тэр хуваарийг л олох одоо тэр тэнцвэр дээр л байх юм. А дунджаар бол хүмүүс ингээд нөгөө өгөөж амлаад явдаг хөрөнгө оруулалтын сангаас манай энэ аймагт одоо бидний ажилуулж байгаа сан бол арай өөр фокустай ажиллах юм. Жишээ нь жидүүгийн ингээд тийм одоо хуваарьд хөдлөмөр эрхэлж байгаа хүмүүс дээр ингээд төрөөс явдаг юм хөтөлбөрүүд байдаг. А эсвэл одоо нэлээд томхон төсөл хэрэгжүүлж байгаа хүмүүс дээр хөгжлийн банк ч гэдэг юм ингээд явдаг форматууд нь байдаг. А бид хэдийг хүсэж байгаа тэр юмн дээр бол яг ингээд дундын юм орхигдчихсан. Төрөө хэд хэдэн хэлтгэл дээр гарсан нөгөө банкны зээлийг гүү гэдэг асуудал байгаа. Бид хэд тэрийг алгасах тийм процессыг л хайж байгаа гэсэн. Өөрөөр хэлбэл аваад цуг дараагийн шат руу орох болцоо байна уу гэдэг. Өнөөдөр тэр зөндөө хэлүүлээ ярил аяж жуулчил гэж ярилаа, эко протект хүн гэж ярилаа. Энийг дараагийн төвшинд гаргая гэвэл дараагийн төвшний хэмжээний тоо хэрэгтэй. Тэр тоо банкнд байхгүй юм байна, биднэрт өгөхгүй юм байна. Тэрийг авдаг болохын тулд дөрөв дөрөнд аргыг хийлгээд гэрийн даалгавраа бид нэр цаасаа хийхийн тулд
дундын зовлонгуудаа шийдэх юм бол арай өөр формат, арай өөр систем хэрэгтэй юм байна гэдэг үднээсээ энэ хөрөнгө оруулалтын санг зарлах гэж байна. Энэ хөрөнгө оруулалтын сан дээр дараа дараагийн яригдах зүйлүүд нь юу байх вэ гэхээр хаанаас төсөл сонгох вэ, хэн сонгох вэ, ямар төсөл сонгох вэ. Энэ хүрээнд бол бид хэд нэг юм харилцаа холбогчдын санал хүч үе юм аюу бидчихсэн байгаа. Тэр бол ингээд өөрөө бас артласаа ажил шаардна. Тэр ажил бол хийгдээд явна. Төсөл санаачилсан хүмүүсийн зүгээр өнөөдрийн бидний тавьж байгаа тоо бол ямар ч ус ихний ээлж нэг юм 3 тэрбум төгрөгийг аймагт одоо оруулах сангад маш яралтай бий болгоё. Тэгээд энэний хойноос түрүүний хэдүүлээ ярьсан нөгөө баясгалан даргуулт ярьсан шүү дээ. Мөнгө өгийгээд ахад цаас ч юм байдаггүй шүү гэд. Тэгвэл тэр танхимтай аймгийн захиргаасаа хэдүүлээ энийг нийлээд цаасан дээр ажиллая, шаардлаган дээр ажиллая, мөнгө авахд бэлэн болъё. Ийм л юм байгаа. Бид хэдийн өнөөдөр энд яриад байгаа юм чинь хэрвээ тус тусдаа шийдэж болох зовлон байсан бол аль хэдийн шийдэж явчих байсан шүү дээ. Тэгэхээр бид хэдийн өнөөдөр энд уулзж байгаа юм дундын зовлон, дундын шийдлийг шаардлаад байгаа. Тэгвэл дундын санхүүжилтийн модельтэй байж ажил энэ юм шиг. Хин нэгний зовлон шийдэх юм бол энэ цуглаагүй шүү дээ, тийм ээ. Дундын зовлонгоо дундын асуудлаа бид нэг шийдэх гэдэг юм байл гэж бодож байна. Ийм л өнцгөр бид энэ санг өнөөдөр зарлаж байна. За баярлалаа. Тэгээд хамтын одоо crowd funding за мөн одоо энэ хөрөнгө оруулалтын санг ингэж байгуулаад аймгийн засаг дарга, аймгийн нутгийн зөвлөл, үндэсний худалдаа хаанч өдрийн танхим тэгээд яг энэ IPO хөрөнгө оруулалтын чиглэлээр олон жил бас ингэж санаачлалтаа ашиглаж олон төсөл хөтөлбөрүүдийг бас амжилттай хийж хэрэгжүүлж чадсан Ашид одоо Asset Management гэдэг компаниуд бол бас ингэж санаачлалтаа хариуцлагатай ажиллаараа. Тэгээд нийт тод засаглалын хэлбэрээ нэлээд ингэж явахд болоод хөрөнгө оруулагчид ихэл үзүүлэн хамгийн гол нь тэнд одоо шаардлагатай байгаа төсөл хөтөлбөрүүдийг одоо олон улсын нэг Shark Tank дээр гардаг шиг маш ойлгомжтойгоор, маш богино хугацаанд, маш одоо үр дүнтэйгээр ингэж тайлбарлаж хөрөнгө оруулагчдынхаа одоо анхаарлыг, сонирхлыг нь татаж бас буцааж ирэх холбоотой ажиллаараа. Тэгээд энэ одоо санаачилсан ажил маань амжилттай хэрэгжихэд бол үнэхээр маш олон жижиг дунд аж ахуйн нэгжүүдийн эдийн засгийн байдал, тэнд оролцох оролцоо, тэнд ажиллаж амьдарч байгаа хөвсөл байгаа орон нутгад ажиллаж амьдарч байгаа бүх иргэдийн бас амьдрал дээр нь бол шууд болон шууд бусгаараа бол одоо шууд нөлөөлөлд үзүүлнэ. Тэгэхээр хариуцлагатай, хурдтай, хүчтэй, менежменттэй, зөрөгтэй ажиллаараа гэж ингэж хүсье. За тэгвэл өнөөдөр бол энэ Хөсгөл аймгийн одоо засаг дарга, иргэдийн урлын төлөөлөгчд, засаг даргын орлогчд, худалдаа аж үйлдвэрийн танхим нь энэ талбай дээр 200 орчим одоо аж ахуйн нэгжийн төлөөлөл, за ингээд нутгийн зөвлөл гээд үнэхээр одоо Хөсгөл гэдэг одоо өөрийгөө овгласан, тэнд төрж өссөн одоо тэндээс бизнесээ эхэлсэн, ажлын гараа гаргасан тэр хүмүүс болоод эргэж ирэхээр болоод одоо ингээд энэ нийслэлчүүдтэй Монгол улстай болоод Хөвсгөл аймгаа энэ 2 өдрийн хугацаанд болоод маш үр дүндээ ингээд сурчлаж Хөвсгөл одоо хөрөнгө оруулах хэрэгтэй байна. Бид нар ийм шинэ менежментийн сан байгуулж гин гэдэг тэр чиглэлийн маш одоо бодлогын судлаачдыг өрж оролцуулсан ингээд маш том одоо арга хэмжээ ингээд зохион байгуулж гин. Тэгээд энийг санаачилж, дэмжиж, хамтарч ажилласан одоо засаг дарга, иргэдийн урлын дарга одоо нутгийн зөвлөлийн дарга бүх хүмүүс болоод бүгдээрээ нэг баярлаа гэдэг нэг халуун хаалт нэг таш. Өгөө. Тэгээд бид нар бол бас Монгол улсын төрийн байгууллагад төрийн төлөөлөлт бол бас маш том 3 төлөөлөлтөй байгаа. Нэгдүгээр нь бол одоо боловсрол соёлын шинжилгээний сайд их хурлын гишүүн Илэн хамгалан. За нөгөөт нь бол барилгын байгуулалтын сайд Цэ даваа сүрэн. За нөгөөт нь бол одоо Монгол улсын их хурлын дэд дарга. Одоо Мөнх Баатар гэдэг ингээд 3 одоо эрх хэмээг болоод өвсөлчүүд болоод хүчээр нэгдэж сонгож өгөөд одоо манай төрийн бодлого төлөөлөөч гэдэг ингээд явуулсан. За яг энэ одоо модераторууд, панелистуудын зүгээс ингээд харж авах энд яригдж байгаа яриа гэдэг бол маш шухад ач холбогдолтой яриа байна. Тэгээд өнөөдөр бол хагасан өдөр, өчигдөр одоо 5 өдөр их хурлын чуулгантай өдөр байсан болоод одоо бас ажлыг нь хүндэтгэж, хүлээж авч ойлгох хэрэгтэй. Гэтэл энэ хагасан өдөр бол энэ бүх хөсгөл таймер нутгийн бүх төлөөлөл хурж ирээд эдийн засгийн зэрэглэлийн асуудлуудыг яриад ингээд бэлтжиж байхад бол энэ 3 гишүүн маань бас ингээд оролцохгүй байх гэдэг бол бас
хөсөлчүүд дараагийн одоо төлөөлөл сонгохдоо одоо маш одоо анхааралтай боломжтой бас ингээд өөрчлөлт шинжилтийг хийхгүй бол бас болохгүй нэ гэсэн тийм хувийн одоо зөвөр дүгнэлтийг бол хэлж байгаа. Ягаад гэвэл энд яригдж байгаа сэлүү хилцж байгаа бүх юм бол ач холбогдол нь бол маш өндөр байна. Тэгэхэд тэр хөсөлийн 160 сая төгрөгийг төлөөлсөн төлөөлөл одоо энэ байхгүй гэдгийг бол одоо хэлхэн зүйтэй гэж ингэж бодлоо. За тэгэл дараагийн элтгчээр бол одоо Хөсгөл аймгийн иргэдийн урлын төлөөлөгч за засаг даргаар болсон 2 жил гаруй хугацаанд ажилласан иш Идэр Баясгалан гэж төлөөлөгч байна. Тэгээд өнөөдрийн энэ одоо форум 3 одоо шатлсан форумод болоод өглөөнөөс өдөр өдөөс хойш хүртэл ингэж явлаа. Тэгээд эндээс гарах үр дүнгууд одоо ямар хүлээлттэй байна? Энэ бүх зүйлүүдийг бид дараагийн шатнд хурдтайгаар яаж хэрэгжүүлэх вэ? Та дүгнээд ерөнхийдөө одоо энэ өдрийн форум арга хэмжээнүүдийг дүгнээд тэгээд бас төрийн бодлоготой холбогдуулаад аймгийн иргэдийн хурлын төлөөлөгчийн хөвд дүгнээд энэ формыг бас ингээд дүгнэлт хийж өгөөч гэж хүсэж байна. За баярлалаа. Ямар та зөвхөн эрдэмтд бас энэ форум хэлцүүлэгт оролцож байгаа хурлын хүмүүст бас талархлаа илэрхийлэх нь зүйтэй. Хурлын төлөө санаа зовлоо зориулаад цагаа зарцуулж байгаа нь үнэхээр талархаж байна. За хоёрдугаарт нь бол бид нар түрүүний танхимын дарга хийсэн, дүүрэн дарга хийсэн систем динамик загвар гэж юм хэлсэн. Энэ дээр хөдөө аймгийн салбар маань хэдийгээр эдийн засгийн тэргүүлэх салбар боловч яг ирэх 30 жил 30 он хүртэл одоо хэр хурдтай ажиллах болох юм бэ гэдэг энэ судалгаануудыг хараа явж байгаа. Аялал жуулчлалын салбарыг магадгүй 200 дахин нэмж одоо өндөр ашигтай ажиллах боломжтой байсан учраас бид нар энэ формын хамгийн ихний хилцүүлгийг аялал жуулчлал гэдэг сэдвээр тооруулаад ингэж явж байгаа. За хоёрдугаарт нь бол мэдээж манайчгийн салбар буюу энэ одоо аймгийн тэргүүлэх салбарыг цаашдаа эко болохын тулд юуг анхаарах ёстой вэ гэдгийг энэ эрдэмтэн мэргэн судлаачдаар одоо энэ зүйлээр ажиллаж байгаа хүмүүст нь мэдээл өгүүлэх анхаарах асуудлуудыг дүгнүүлэх хэмжлэн энэ агуулгын хүрээнд одоо бас явуулагдсан. Энэ бол бас тодорхой хүрээнд салбар салбарын хүмүүс маань энийг зөв хийгээсээ билээ, зөв ахаасаа билээ, эрдэмтийнхээ үгийг бас илүү сонсоосоо билээ гэдэг нь дурамжуудыг өгч байгаа үгээр үрдүнтэй бас болж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Гуравдугаарт бол энэ хөрөнгө оруулалт зайлшгүй. Улсын төсвийн хөрөнгө оруулалт, орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалт гэдэг яриад байдаг. Гэтэл өнөөдөр бид нар тэр нь өөрөө одоо хувьмагдмал хөтөлбөр муу та байдаг. Гэтэл энэний цаана үгээр хөрөнгө оруулалт шаардлагатай байгаа жижиг дунд бизнес эрхлэгчид иргэдийг одоо яаж бас одоо энэ хөтөлбөртэй хөрөнгө оруулалтаар хангах боломжтой юм бэ гэдэг шин сэтгэл санааг дэвшүүлж байгаа нутгийн зөвлөл ашиг эрсдлийн хамт олон дос үнэхээр талархаж байна. Тэр ер нь одоо энэ гурван хилцүүлийн гол зорилго бол бид нар эндээс яг одоо тэрийг бүтээжлээ, энийг барилгыг босгочлоо гэхээсээ илүү Монгол Ордын зүйрлсэн өгөнч байдаг ярихийнхаа өмнө, хийхийнхаа өмнө сайн ярилцаач гэдэг. Зарим нь болохоор одоо юу гэдгийг баг ярьж хийж гэдэг. Гэхдээ өнөөдөр бол арилгаа нэг зүйлийг зөв зөвтэй хийх юм бол зайлшгүй маш сайн нугацтай ярилцаж олон судлаач хүмүүсийн хаан одоо үгийг сонсож олон инженер одоо мэрэгчний хүмүүсээр цэнгэлж чаддаг хүмүүсээр нь магадгүй тооцоо судлааг нь хийж ингэж хэлүүлэх хэрэгтэй байдаг. Тэгэхээр энэ бүхлийн эхлэл тавиа явж байгаа дээр ташуур болж байгаа. Дээрэс нь бол Хөсгөл аймагт магадгүй иргэдийн ирнэ очих сууршаасай гэж ингэж уриалсан ийм одоо миний хувьд бол үрдүнтэй ийм хилцүүлэг болж байна гэж ингэж хэлж байна. За хамгийн гол нь би зүгээр мэдээж энэ хөсгөлийг сонирхож байгаа хүмүүст хандаж хэлэхэд хөсгөлчүүд бид нар өнөөдөр хэрэгтэй газраа мөрөнгийн төвд 3 минутанд очиж чадчихагаас үүдгийг хэлмээр байна. Өсгөлчүүд бид өнөөдөр органик баха эргэлж байгаа шүүдгийг бас хэлж чадмаар байна. Өсгөлчүүд бид өнөөдөр үнэхээр одоо аялал жуулчлалын шинэ төвтөнд хүрэхийн тулд хинтээ чамтарж ажиллахад нээлттэй байгаа шүүдгийг ингээд бас хэлмээр байна. Ингээд өнөөдрийн одоо бас хилцүүлгийг анхаарч үзэж байгаа. Магадгүй өнөөдөр маргааш энэ хилцүүлэг уулзалтанд яригдсан зүйлүүдийг нөхөд сонсох энэ хүмүүс тандж хэлэхэд өсгөлчүүд одоо та бүхэндээ бүх зүйлээр хамтарч ажиллахад бэлэн байгаагаа бас хэлж байна. Баярлалаа. За баярлалаа бүгдээрээ нэг мэдээлсэн сайхан одоо бас төгөлтөн дээр авчихъя. За тэгээд өнөөдрийн бидний сэдэв бол хөрөнгө оруулалт ба хөдөөгийн сэргэл гэдэг тийм одоо гарчтай байсан. Гэтэл энэ гарчиг бол бас модераторын хөвд бол би нэг эсхийг нь бол өөрчлөх санхыг бас төвшүүлж байгаа. Хөрөнгө оруулалт ба хөвсгөлийн сэргэлт гэдэг тийм гарчгаар энэ эдийн засгийн өнөөдрийн хилцүүлсэн форума
хөвсөлийн сэргэл, мөрөн хотын сэргэл гэдэг тийм өөдрөө сайхан одоо сэргэлтээр өөдрөө сайхан бодлого менежментээр хамтарч нэгдэж эвлээд нутгийн зөвлөлтөйгөө хамтраад засаг дарга, иргэдийн урлын дарга бүх хүмүүс оролцогч талууд хөрөнгө оруулагчдад маш одоо тодорхой хэрэгжих үед одоо үнэлэгдэх үед өгөөжтэй тийм төсөл хөтөлбөрүүдийг дотоодын болон олон улсын зах зээл дээр болоод гаргаж тавьж танилцуулж маш олон одоо хөрөнгө оруулагчдын итгэлийг нь авч тэр сандаа хөрөнгө татан төвлөрүүлж татан төвлөрүүлсэн хөрөнгөөрөө Хөвсгөл аймгийг хамтдаа хөгжүүлцгээе тэнд ажилт амьдарч байгаа иргэд олон нийтийнхээ аятаа таатаа ажиллах нөхцөл боломжийг нэмэгдүүлцгээе гэсэн тийм сайхан санаачлахаар энэ удаагийнхаа хөрөнгө оруулах ба хөвсгөлийн сэргэлт гэдэг одоо хилцүүлгийг өндөрлжүүлж байна. Тэгээд та бүхэндээ аз жаргал сайн сайхан бүхний өсөөрөө ажлууд өндөрөөс өндөр амжилт өсөөрөө. Баярлалаа.